Тэнгичил та амжих. Ийм бодол юм байна. Одоо 90 оны их бодлыг өөрш. Жохон хэсэгчүүлээд тэг явчихъя. Ой! Оро! Тэгэхээр юмныг симбигээд дооных нь графитик. А тоон авдаг юм шиг. А хаваа нэгэд бүрхөв мөрөн битэлэг хийгээд хамгалж байх шиг байна. Хэсэг нэг хүн байна шүү дээ. Бид гомтой. Энийг энэ хүмүүс зөвлөлтөө хийж байгаа гэж ухаарна. Энд ишүүч байгаа. Юу гэх юм? Тайзан дээр од болох юм гэсэн юм. Тэг ах од тал өгсөн байсан болоо. Ах хүмүүс энэ бүгд тайзан дээр цагаар бичсэн цагаар. Угаас нэг юм шиг яг үшгэн дээр бид угаас санаж ин би ингээд зал хатчихгүй ийм үшгэн заа. Тэгээ санаж байгаа. Ах хүмүүс энэ цагаар ингээд бичээ. Та бүхний өмнө электрон дуучин зөвөнө чуулган гэж заасан. Билэн. Билэн билэн. За авс. Жанги та бүхэндээ маш их баярлалаа. Манай дараагийн хамтлаг бол цахилгаан дүбүчгийн Lumina чуулга. Lumina чуулга. Lumina чуулга. А тэн нан сургуулийн чинь та маш их баярлалаа. Хэрэг жаш. Хайсна хүмүүс ингэ сэтгэл ямар астэл дүндэр анхан ястаг гэж байгаа юм. Гоё наа. Угасаал бидний үеийн бүр нэртэй хэлчихсэн шүү дээ. Hey you and in them see what's up next that net net he. Яв за э. Ганц туу тавьдагч л дээ. Тэхүү бай. Тэхүү. Тэхүү л дээ. Ганц сийг тавьдагч л дээ. Тэхүү бай. Тэхүү л дээ хөө. Чи дуу хэлчих дээ. Ай юу. Энд дөрөв жаах вэ? 2002-оос Аа, саван. Би хич. Тэр үе хип хоп стил. Гараж шиг. Яг л хоочны стил. Шинэ хип хоп чинь. Тэгэр умугаар л. Сайн. Эм шигтэй зургийг өгч. Цаг. За. За. Энэ гэрэг тажилтгүй ха. За. Хилнэ. За. Мотор. Юу хийж байгаа юм бэ мачи? Яга хаар юм шиг стилтэй. Камер бас нэг салцсан юм. Яа. Э, Варгас. Наа нэг. Ой. Ивэрэг. Oh, this is in baby.